За нүдэн ич. За өглөө болчих. За хүнчлөө нэгэд бас н даа. За хүнчлөө ичл. Ингээ босч. За нэг ус ууч. Аа залгич. За шилч та. За ингээ зогсч. Аа нэг бариулаа нэг дарч. Оо. Гэрлийн насаач. Аа ингээ орч. Нэг анаа. За ишиг нэг харч. Оо. Үсээ нэг янзалч. Сахлаа нэг ингэч. За нүрэн дээр нэг тос төрчих. За гарандаа ингэ төрчих. За гарч. За ишээ суч та. Оо толгоёго нэг мэтч. За. Оо энэ талд бас сахтана. Энэ талаа нэг мэтч. Заах. За удирдлага нэг хайч. Удирдлага. Оо хинд. Олц. Оо нэг баярлч. Заавч та. Оо энэ дид иш ха вакцины томруулч. Урамшуулт болцсон юм. Оо ямар олон кино орцсон. Үу. Үу ямар гоё. Үу дахиад баярлаа. Үу. За вакцаа шууд томруулна. Дид иш томруулдаг. Сонголтын урамшуулт. Та бүрэн вакцаа. Оо гоё баярлч. Дид иш. 3900 төгрөгөөр томруулж аваарэ. Бай маа. За ингээ томруулчих. За ашиг тавьч. За нэг хөвшөөч. За арлуугаа явчих да. Йой. За нэг нуруугаа амраач. Йой. За хүнчлөө ингээ тавьч. За тэг нүдэ анч да. Хүү нүдэ нэч. Эхнэрлүүгээ нэг харч. За эхнэрийн нэг.